За сайн байцгаана хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээрээ бид нар өгөгдлийг дүрслэх, тайлбарлах тухай авч үзнэ. За энэ сэдвийнхаа хүрээнд өгсөн загвар дээр хэлбэр дугуй диаграммыг байгуулна. За мөн шугаман графикийг уншиж хэрхэн тайлбарлах тухай авч үзье юм аа. За ингээд дараах жишээг авч үзье. За сагсан бөмбөгийн дөрвөн тамирчны авсан оноог үснэгтээр харуулсан байна. За тэгвэл энэ мэдээллийг ашиглаад за багнын диаграммыг байгуулаарай гэсэн байна. За тэгэхээр багнын диаграммыг хэрхэн яаж байгуулах тухай бол бид нар өмнөх ангиудаа болон өмнөх хичээлдөр л авч утсан байгаа. За тийм болохоор өмнөх мэдлэгээ баттгаад бүгдээрээ багнын диаграммаа байгуулцгаая. За нэгдүгээр тамирчин маань 11 оноо авсан. За тэгвэл нэгдүгээр тамирчны авсан оноог багнын диаграммаар дүрслэх юм бол дараах байдлаар харагдана. За хоёрдугаар тамирчин маань 9 оноо авсан байна. За 3-р тамирчин 12 оноо авсан байна. 4-р тамирчин 8 оноо авсан байна. За дараагийн асуулт маань өгөгдлийг пиктограммаар дүрслээрэй гэсэн байна. За пиктограммыг хэрхэн байгуулах тухай мөн бид нар өмнөх хичээл дээр авч үзсэн байгаа. За тэгвэл мөн өмнөх мэдлэгээ баттгаад пиктограммаа байгуулцгаая. За пиктограммыг байгуулахдаа төлхөөрөө бид нар зөв сонгох ёстой. За дэлгэцэнд нэг бүтэн бөмбөгийн зураг маань 2 оноог төлөөлж байна. За тэгвэл энэ төлхөөрөө ашиглаад бүгдээрээ пиктограммаа байгуулцгаая. За нэгдүгээр тамирчин маань 11 оноо авсан гэж байгаа. За тэгвэл нэг бүтэн бөмбөгийн зураг маань 2 оноотой тэнцүү учраас за нийтдээ 5 бүтэн бөмбөг нэг тал бөмбөгний зурагтай тэнцэж байна гэсэн. Өөрөөр хэлбэл нэг тал бөмбөгний зураг маань нэг оноог илэрхийлж байна гэж ойлгож болох нь. За, 2-р тамирчин 9 оноо авсан. За, тэгвэл 4 бүтэн бөмбөгний зураг нэг тал бөмбөгний зурагтай тэнцүү байна нэ. За, энтэй адилаар 3-р тамирчны авсан оноог дүрслэх юм бол 12 оноо авсан байгаа. 12 оноо гэдэг маань бүтэн 6 бөмбөгтний зурагтай тэнцүү байна гэсэн үг. За 4-р тамирчны авсан оноо 8 байгаа. 8 оноо гэдэг маань 4 бүтэн бөмбөгний зурагтай тэнцүү гэсэн үг байна нэ. За тэгэхээр энэ жишээгээр бид нар өмнөх хичээлдэр үзсэн мэдлэгээ баттгаад өгөгдлийг багнын диаграмм болон пиктограммаар дүрслэх тухай авч үзлээ. За дараагийн жишээг авч үзье. За нэгэн сурагч зуны амралтаараа сарын хугацаанд дараах ажлуудыг хийж гүйцэтгсэн байна. За гэрийн ажил туслахад 3 өдөр, ном уншихад 6 өдөр, найзуудтайгаа уулзахад 9 өдөр, хичээлээ давтахад 12 өдрийг зарцуулсан байна. За нэг сарыг 30 хоног гэж авч үзээрэй гэсэн байна. За тэгвэл өгөгдлөөр дугуй диаграммыг байгуулаарай гэсэн байна. За тэгэхээр бид нар дугуйг 10 тэнцүү хуваасан энэ загварыг авч үзээд дугуй диаграмм хэлбэр дугуй диаграммыг байгуулж үзье. За тэгэхээр эхлээд дугуйг 10 тэнцүү хуваасны нэг хэсэгт маань хэдэн өдөр ноогдож байна гэдгийг бид нар тооцох ёстой. Тэгэхээр нийт 30 хоног байгаа учраас нийт хоногийн 1/10 хэсэг нь хідвэ гэдгийг олох юм бол 3 өдөр гэсэн. За энэ маань өөрөөр хэлбэл дугуйн нэг хэсэгт ноогдох өдрийг илэрхийлж байна гэсэн үг. За энэ тооцоолоо ашиглаад хэлбэр дугуй диаграмма байгуулж үзвэл за 1/10 хэсэг маань 3 өдөртөө тэнцүү буюу энэ маань гэрээ ажилд туслахад зарцуулсан өдөр байгаа. За тэгвэл ном уншихад 6 өдрийг зарцуулсан байгаа. За энэ маань нийт дугуйн 1/2 хэсэгтэй тэнцүү. За харин найзуудтайгаа уулзахад 9 өдрийг зарцуулсан. За тэгвэл нийт дугуйн 1/3 хэсэгтэй тэнцүү байна. За хичээлээ давтахдаа 12 өдрийг зарцуулсан байна. За энэ маань нийт дугуйн 1/4 хэсэгтэй тэнцүү байна гэсэн байна. За энэ жишээгээрээ бид нар дугуйг 10 тэнцүү хэсэгт хуваах загварыг ашиглан хэлбэр дугуй диаграммыг хэрхэн яаж байгуулах тухай авч үзлээ. За дараагийн жишээг авч үзье. Ангид байсан цэцгийн самны өнгийг бүртгээд үснэгтээр өгчээ. За тэгвэл бид нар үснэгтийг ашиглаад цэцгийн самны өнг бүрийн эзлэх хэсгийг энгийн бүтэрхагаар харуулаарай гэсэн байна.
За тэгэхээр бид нар өмнөх хичээл дээр давтамжийн хүснэг дээр өгөгдлийг бүртгэх тухай авч үзсэн байгаа. За тэгэхээр энэ мэдлэгээ ашиглаа бүгдээрээ дараах асуултанд хариулъя. За тэгэхээр энд хөх өнгийн савтай цэцэг маань 2 байна гэсэн. Өөрөөр хэлбэл давтамж нь 2 байна гэдэг маань 2 ширхэг байна гэсэн. Ногоон өнгийн савтай цэцэг маань 4 ширхэг байна гэсэн. Шар өнгийн савтай цэцэг маань 6 ширхэг байна гэсэн бахан. Харин улаан өнгийн савтай цэцэг маань 8 ширхэг байна гэсэн бахан. Тэгэхээр эдгээр давтамжуудын нийлбэр маань 20 буюу ангид нийтдээ 20 ширхэг цэцэг байсан байна гэсэн бахан. За тэгвэл бид нар өөнес хүүх өнгийн савтай цэцэг маань нийт ангид байгаа цэцгийн ямар хэсгийг эзлэх вэ гэдгийг эхлээд тооцоолж болох хэрэгтэй болно. За тэгвэл нийт 20 цэцэг байгаа, хүүх өнгийн савтай цэцэг 2 ширхэг байгаа. Тэгэхээр 20-ны 2 болно гэсэн үг байна. За бутархаг хураах юм бол 10-ны 1 болно гэсэн. За үүтэй адилаар ногоон өнгийн савтай цэцэг маань нийт цэцгийн 20-ны 4 хэсгийг эзлэнэ. За бутархаг хураах юм бол өөрөөр хэлбэл бутархаг хөртөр хуваар 2-ыг зэрэг 2-т хувааж өгвөл 10-ны 2 гэсэн энгийн бутархаг гарч ирж байна. За шар өнгийн цэцэг маань нийт цэцгийн 20-ны 6 хэсгийг эзэлж байна. За бутархаг хөртөр хуваар 2-ыг 2-т хувааж бутархаг хураавал 10-ны 3 гэсэн энгийн бутархаатай тэнцэж байна. За улаан өнгийн савтай цэцэг маань нийт цэцгийн 20-ны 8 хэсгийг эзлэх буюу бутархаг хураавал 10-ны 4-тэй тэнцүү болчихно. За тэгэхээр энэ 10-ны 2, 10-ны 4 гэсэн энгийн бутархаа дээр багшина. Бутархаг цааш нь гүйтд хураагаагүй орчихж байгаа хүүхдүүд та нар маань анзаарсан бах. За яагаад тэгэхээр багшина? Дараа нь дугуй диаграм байгуулахад хэрэглэх учраас бүгдийн 10 гэсэн ижил хуваартай болохын тулд цааш нь гүйтд хураагаагүй байгаа шүү гэдгийг анхаараарай. За дараа нь одоо бүгдээрээ энэ мэдээлэл ашиглаад дугуй диаграмыг байгуулцгаая. За өмнөх жишээтэй адилаар дугуйг 10 тэнцүү хэсэгт хуваасан зарчмаараа хэлбэр дугуй диаграмыг байгуулж харъя. За өмнөх жишээтэй адилаар дугуйг 10 тэнцүү хуваасан загварыг ашиглан дугуй диаграмаа байгуулах юм бол хөх өнгийн савтай цэцэг маань 10-ны 1 хэсгийг эзэлж байгаа буюу өөрөглөл 2 ширхэг байна гэсэн. За ногоон өнгийн савтай цэцэг маань нийт дугуйн 10-ны 2 хэсгийг эзэлж байгаа. 4 ширхэг байгаа гэсэн. Шар өнгийн савтай цэцэг маань 6 ширхэг буюу нийт дугуйн 10-ны 3 хэсгийг эзэлж байна. Улаан өнгийн савтай цэцэг маань 8 ширхэг буюу нийт дугуйн 10-ны 4 хэсгийг эзэлж байна. За дараагийн асуулт маань багнын диаграмаар дүрслээрэй гэсэн байна. За тэгэхээр бид нар багнын диаграмаа байгуулъя. За хөх өнгийн савтай цэцэг маань 2 ширхэг байгаа. Ногоон өнгийн савтай цэцэг маань 4 ширхэг, шар өнгийн савтай цэцэг маань 6, улаан өнгийн савтай цэцэг маань 8 ширхэг байгаа гэсэн үг. За бид нар бол багнын диаграмыг бол хэрхэн ааж байгуулах бол сайн мэдэж байгаа. За одоо бид нар давтамжийн хүснэгтээ ашиглаад пиктограмыг байгуулъя. За пиктограмыг байгуулахдаа за түлхүүр маань 1 цэцэгний зураг маань 2 савтай цэцэгтэй тэнцүү гэсэн байна. За энэ түлхүүрийг ашиглаад пиктограмаа байгуулбал хөх өнгийн савтай цэцэг маань 2 ширхэг байгаа учраас 1 цэцэгний зурагтай тэнцүү. Ногоон өнгийн савтай цэцэг маань 4 ширхэг байгаа учраас 2 цэцэгний зурагтай тэнцүү. Шар өнгийн савтай цэцэг маань 6 ширхэг байгаа учраас 3 цэцгийн зурагтай тэнцүү байхад за улаан өнгийн савтай цэцэг маань 8 ширхэг байгаа учраас 4 цэцгийн зурагтай тэнцүү байх нэ. За ингээд энэ жишээгээрээ бид нар өмнөх хичээл дээр үтсэн давтамжийн хүснэгтийг ашиглаад багнын диаграм, хэлбэр дугуй диаграм болон пиктограмаар хэрхэн яаж дүрслэх тухай авч үзлээ. За дараагийн жишээнд анхаарлаа хандуулъя. За 6А, 6Б гэсэн хоёр ангийн сурагчдаас хамрагддаг дугуйлангийн судалгааг аваад үрд өнгөн дугуй диаграмаар дүрслэн харуулсан байна. За 6-гийн А анги маань 40 сурагчтай, 6-гийн Б анги маань 36 сурагчтай байна. За тэгвэл бидний хийх ёстой даалгавар за дараах хүснэгтийн нүднүүдийг нөхөх юм байна. За хүснэгтийн эхний багнанд сурагчдын хамрагддаг дугуйлангийн нэр харагдаж байна. За тэгвэл бид нар эхлээд 6-гийн А ангийн хувьд дугуйлан тус бүрэнд хамрагддаг сурагчдын тоо болон эзлэх хувийг тооцоолох юм байна. За мөн 6Б ангийн хувьд
Мөн адилхан дугуйланд хамрагддаг сурагчдын тоог болон эзлэх хувийг олох юм байна. За гэхдээ энд зургийн дугуйланд 3 сурагч хамрагддаг буюу нийт сурагчдын 8.3% эзэлдэгэ гэсэн энэ өгөгдөл нь бол өгөгдсөн байна. За тэгэхээр эхлээд бид нар 6-гийн А ангийн хувьд дугуй диаграм ажиглах юм бол за энэ шар онгийн хэсгээр бутсан дугуй хэсэг маань сагсан бөмбөгөр хичээлдэг сурагчдыг илэрхийлж байна. За тэгвэл энэ маань нийт дугуйн тэн хагасыг эзэлж байгаа нь эндээс харагдаж байна. Тэгэхээр 6 анги маань нийт 40 сурагч байгаа. Тэгвэл 40 сурагчийн 2/1 хэсгийг олно гэсэн үг. За тэгвэл 20 сурагч байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл 20 сурагч сагсан бөмбөгөр хичээлдэгэ гэсэн үг байна. За одоо дараа нь бүгдээрээ энэ улбар шар өнгийн дугуйн улбар шар өнгийн хэсгийг харъя. За энэ маань хөл бөмбөгөр хичээлдэг сурагчдыг илэрхийлж байгаа. За энэ маань харахад нийт дугуйн 1/4 хэсгийг эзэлж байна гэсэн үг. За тэгэхээр нийт сурагчдын 1/4 хэсэг буюу 40 сурагчийн 1/4 хэсгийг олох юм бол 10 сурагч байна гэсэн байна. За одоо бид нар дугуйн цэнхэр болон ногоон өнгийн энэ хэсгийг ажиглах юм бол энэ хоёр маань тэнцүү хэмжээтэй байгаа нь харагдаж байна. За өөрөлдөх юм бол энэ хоёр маань нийлээд нийт дугуйн 1/4 хэсгийг илэрхийлж байна гэсэн байна. За тэгэхээр дугуйн 1/4 хэсэг буюу нийт сурагчдын 1/4 хэсэг маань 10 гэдгийг бид нэр энд өмнө олцсон байгаа. За тэгвэл үнийг 2/1 хэсгийн тооцоолж албал 5 сурагч гэж гарах нэ. Өөрөөр хэлбэл гар бөмбөг болон зургийн дугуйланд 5 сурагч хамрагдсан гэсэн байна. За одоо бид нар энд эзлэх хувийг тооцоолж олъё. За тэгэхээр эхлээд мөн адил сагсан бөмбөгийн дугуйланд хамрагдсан сурагчт маань нийт дугуйн тэн хагасыг эзэлж байгаа. Тэгэхээр бүтэн дугуйгаа бид нар 100% гэж үзэх юм бол түүний хагас нь буюу сагсан бөмбөгөөр хичээлдэг сурагчт маань нийт сурагчдын 50% эзэлнэ гэсэн байна. За харин хөл бөмбөгөөр хичээлдэг сурагчт маань 50% хагас байна гэж харж байна энэ дэр. За эсвэл нийт дугуйн бас 1/4 хэсэг гэдгийг харж байна. За ингэх юм бол 25% болно гэсэн байна. За зураг болон гар бөмбөгөөр хичээлдэг сурагчд маань тэнцүү тоотой байгаа. За өөрөөр хэлэх юм бол энэ хоёрын нийлбэр маань 25%-тай тэнцүү гэсэн байна. Нийт дугуйн 1/4 хэсэг буюу 25%. За үүнийг 2 тавах юм бол 12.5%-ийг тус эзэлдэг байх нэ гэсэн. Өөрөөр хэлбэл зураг болон гар бөмбөгийн дугуйланд явдаг сурагчид маань нийт сурагчдын 12.5-12.5%-ийг тус эзэлдэг байх. За үүнтэй адилаар 6B ангийн хувьд хүснэгтийн дараах нүднүүдийг нөхцгөөе. За эхнийхтэйгээ адилаар бид нар эхлээд 6B ангийн хувьд сагсан бөмбөгөөр хичээлдэх сурагчдын тоог олчвол хэлбэр харагдаж байна. Гэхдээ 6B ангийн сурагчид маань 36 гэдгийг анхаарах хэрэгтэй. Өмнөхдөр бол 40 байсан, одоо бол 6B ангийн хувьд 36 сурагчтай байгаа. За тэгвэл мөн энэ дугуйн шар өнгийн хэсэг маань нийт дугуйн тэн хагасыг эзэлж байгаа буюу 2/1 хэсгийг эзэлж байна гэсэн үг. Тэгэхээр 36 сурагчийн 2/1 хэсэг гэдэг маань 18 сурагч сагсан бөмбөгөөр хичээлдэг байна нэ. За дараа нь хөл бөмбөгийн дугуйланд явдаг сурагчдын тоог бас олъё. Нийт сурагчдын 1/4 хэсэг. За тэгвэл 36-гийн 1/4 хэсгийг олох юм бол 9 сурагч хөл бөмбөгөөр хичээлдэг гэсэн үг байна. За энд зургийн дугуйланд бол 3 сурагч хичээлдэг гэдэг нь өгөгдсөн байгаа. Тэгэхээр бид нар гар бөмбөгөөр хичээлдэг сурагчдын тоог олохын тулд за энэ 3-ийнхаа нийлбэрийг нийт сурагчдынхаа тооноос хасах юм болоо. За гар бөмбөгөөр хичээлдэг сурагчдын тоо маань 6 байна гэж гарч ирхнэ. За одоо бүгдээрээ эзлэх хувийг нь тооцоолъё. За зургийн дугуйланд бол 3 сурагч хичээлдэг буюу нийт сурагчдын 8.3% эзэлдэг гэдэг нь бол өгөгдсөн байна. За тэгэхээр бид нар 6А ангийнхыг олсонтой адилаар эхлээд нийт сурагчдын 50% маань энд сагсан бөмбөгийн дугуйланд хичээлдэг гэдэг нь ойлгомжтой харагдаж байгаа гэсэн. 18 сурагч. За тэгэхээр энэ 50% нь сагсан бөмбөгийн дугуйланд хичээлдэг гэсэн үг. За хөл бөмбөгийн дугуйланд мөн адилхан 25% нь. За одоо бид нар гар бөмбөгийн дугуйланд нийт сурагчдын хэдэн хувь нь хамрагддаг юм бэ гэдгийг олохын тулд өөрөөр хэлбэл за зураг дээрээс дугуйн энэ цэнхэр болон ногоон хэсгийн өнгөөр бодогдсон хэсэг маань нийлээд 25% гэдгийг бид нар мэдчихэе. За тэгвэл 25%-аас бид нар
зургийн дугуйланд хичээлэг сурагчдын хувь эзлэх хувь буюу 8.3% хасах юм бол 16.7% нь гар бөмбөөр хичээлдэгэ гэсэн тоцоол гарч ирхнэ. За ингээд саний гүйцэтгсэн даалгавраа бүгдээрээ ажиглаад ерөнхийд нь дүгнэлт хийх юм бол за анги тус бүрийн сурагчдын 50% нь бол сагсан бөмбөгийн дугуйлангаар хичээлж байгаа нь харагдаж байна. За анги тус бүрийн сурагчдын 25% нь хөл өнгийн дугуйланд хичээлдэг нь харагдаж байна. За харин 6B ангийн хувьд гар бөмбөөр хичээлдэг сурагчдын эзлэх хувь нь 6A ангийн хаас 4.2%-аар их байгаа нь харагдаж байна. А харин 6-аар хичээлдэг сурагчдын эзлэх хувь нь 6A ангиас мөн 4.2%-аар бага байгаа нь эндээс харагдаж байна. За дараагийн жишээг авч үзье. За дэлгэцэнд график өгөгдсөн байна. За тэгэхээр бүгдээрээ энэ графикийг ажиглах юм бол за энд бол агаарын температур өгөгдсөн байна. 15-аас 28 хэм хүртэлх агаарын температур өгөгдсөн байна. За ишээгээ өглөөний тэг 8 цагаас 20 цаг хүртэлх хугацаа өгөгдсөн байна. За энэ зураг дээр эдгээр цэгүүд өгөгдсөн байна. За эдгээр цэгүүд маань юуг илэрхийлж байгаа юм бэ гэдгийг бүгдээрээ харцгаая. За эхний цэг маань өглөөний тэг 8 цагт агаарын температур 17 хэмийн дулаантай байсан байна гэсэн. За 9 цагт агаарын температур 18 хэмийн дулаантай байна. 10 цагт мөн адилхан 18 хэмийн дулаантай байна. За гих мэдчлэн энэ цэгүүд маань тухайн өдрийн цаг тутмын одоо температуруудыг илэрхийлсэн байна. За тэгэхээр эдгээр цэгүүдийг хэрчмээр холбоход үүсэж байгаа энэ дүрслэлийг маань шугаман график гэж нэрлэдэг байна. За тэгэхээр бид нар эхний асуулт маань графикаар юуг дүрслэлсэн бэ гэсэн асуулт байна. За тэгвэл графика ажиглаж харах юм бол нэг өдрийн өглөөний тэг 8 цагаас оройн 20 цаг хүртэлх цаг тутамдах агаарын температурыг бол одоо энэ дээр дүрслэлсэн байна. За дараагийн асуулт нь тухайн өдрийн 9, 11, 16, 19 цагуудад агаарын температур хідэм хэм байсан бэ гэсэн байна. За тэгэхээр бүгдээрээ харъя. 9 цагт агаарын температур маань 18 хэмийн дулаантай байсан графикаас харагдаж байна. За дараа нь 11 цагт агаарын температур маань 23 хэмийн дулаантай байна. За 16 цагт агаарын температур маань 26 хэмийн дулаантай байгаа нь эндээс харагдаж байна. За харин орой 19 цагт агаарын температур маань 22 хэмийн дулаантай байна гэж харагдаж байна. За дараагийн асуулт нь энэ өдөр хідэн цагт агаарын температур 24 хэм байсан бэ гэсэн байна. За тэгвэл бүгдээрээ агаарын температур гэсэн багнасаа 24 хэм гэдгийг эндээс харъя. За хоошоо явах юм бол 12 цаг, 13 цаг, за мөн үдээс хойш 17 гэсэн цагуудад агаарын температур маань 24 хэмийн дулаантай байгаа нь графикаас харагдаж байна. За дараагийн асуулт график дүрслэснээр хідэн цагт хамгийн халуун, хамгийн сэрүүн байсан бэ гэсэн байна. За тэгэхээр бүгдээрээ харъя. Өглөөний тэг 8 цагаас эхлээд агаарын температур маань 10 цаг хүртэл бол аажмаар өссөн байна. Харин 10-аас 11 цагийн хооронд бол огцом өсөөд 11-аас 13 цагийн хооронд мөн бага зэрэг өсөж ирээд 13-аас 14 цагийн хооронд огцом өссөн байна. Өөрөөр хэлбэл 14 цагт 27 хэмийн дулаан буюу тухайн өдрийн хамгийн халуун үе маань энд харагдчихсан гэсэн. 27 хэмийн дулаантай байсан байна. 14 цаг үед гэсэн. За ингээ 14 цагаас хойшоогоо агаарын температур маань аажмаар буурсаар оройн 20 цагт агаарын температур 19 хэмийн дулаан болж буурсан байна. За гэхдээ бид нар тухайн өдрийн хамгийн сэрүүн байсан үеийг олох хэрэгтэй байгаа. За гэхдээ энэ 20 цагт хамгийн сэрүүн үе маань бол хараахан биш байна. За ингээ харах юм бол өглөөний тэг 8 цагийн үед 17 хэмийн дулаантай буюу хамгийн сэрүүн үе маань байсан бах нэ. За ингээд
Өнөөдрийн хичээлээр бид нар за өгөгдлийг диаграммаар дүрслэх тухай авч утсан байна. За тэгэхээр бид нар 6 дугаар анги хүртлэе болоо. Багнын диаграмм үтсэн зүйл маань багнын диаграммыг байгуулсан. За мөн пиктограммыг байгуулсан. За мөн өгөгдлийг дугуй хэлбэр дугуй диаграммаар дүрслэлсэн. За мөн өгөгдлийг шугаман графикаар дүрсэлж болдгийм байна гэдгийг сая бид нар жишээнээс харсан. За тэгвэл багнын диаграммыг байгуулахдаа бид нар юуг анхаарах ёстой вэ гэвэл багнуудын өргөнийг ижил авах ёстой гэдгийг анхаарах нь. За харин пиктограммыг байгуулахдаа түлхүүрийг зөв сонгож авах хэрэгтэй. За хэлбэр дугуй диаграммыг байгуулахдаа дугуйг тохиромжтой тэнцүү хэсэгт хуваах зарчмаар бол дугуй диаграммыг байгуулж болох нь. За бид нар өнөөдрийн жишээн дээр дугуйг 10 тэнцүү хуваасан загварыг ашиглаж байгуулсан байгаа. За дараа нь шугаман графикийг бид нар уншиж, за түүнээсээ дүгнэлт гаргаж сурлаа. За ингээд өнөөдрийн үдсэн хичээлээ баттгаад, за гэртээ 2019 оны сурах бичгийн 148 дугаар хуудасны дасгал 11 21 25-ыг ажиллаараа. За мөн сурах бичих маань www.econtent.edu.mn гэсэн сайтад байршсан байгаа. Хүүхдүүд та бүхэн энэ сайтаас татаад сурах бичгийг ашиглаж болно. За нэмэлтээр дараах даалгаврыг хийгээрэй. Хашаанд байгаа 5 хошуу малыг тоолоход яма 2, хонь 1, адуу 3, тэмээ 1, үхэр 3 байсан байна. За тэгвэл энэ өгөгдлөөр дугуй диаграммыг байгуулаарай. За ингээд өнөөдрийн хичээл маань энэ түрээд өндөрлөж байна. Хичээлдээ идэвхтэй оролцож анхаарлаа хандуулсан хүүхдүүд танартаа баярлалаа. За ингээд төгсгөлд нь COVID-19 буюу шин төрлийн коронавирусын халдвараас хүүхдүүдээ урьдчилан сэргийлэхийн тулд халуун арц болон чацарганыг хүнсэндээ хэрглээрэй. Мөн цагаан ядаа маань дархлааг дэмждэг учраас эдгээр зүйлийг хүнсэндээ хэрглэж вирусын халдвараас урьдчилан сэргийлээрэй.